Аялал зугаалгын өдрөө тохиолсонтой холбоотой хөдөө орон нутагт тарван тахал өвчний тохиолдол сүүлийн үед цөөнгүү гарахууллаа. Тиймээс энэ асуудлаар нийслэлийн онцгой комисс суралцаж автозамын нөхцөл байдал болон тарван тахал өвчнөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээний талаар хэлэлцлээ. Хуралдаанаар хөдөө орон нутагт байрлах замын постуудын шалгалтыг сайжруулж, иргэдэд тарван тахал өвчнөөс сэргийлэх заавар зөвлөмжүүдийг өгөх ажлыг яралтай сайжруулж, хөдөө орон нутгаас нууцаар тарвах зөөвөрл орж ирэх магадлалтай тул эдгээрт хяналт тавьж ажиллах даалгаврыг үүрэг болгох өглөө. Аль болох альва эрсдэл гарахаас өмнө урьдчилан сэргийлж танин мэдүүлэх энэ одоо ажил хамгийн чухлаа. Бид өнөөдөр хоёр төрлийн зүйлийг эцэст нь хамтарч ажиллах учраас хоёр өөр төрлийн зүйлийг нэг болгож ярьж байгаамаа. Хоёулаа эрсдэл маш өндөр байгаа асуудлыг нэг болгож ирж байгаа. Одоо урьдчилан сэргийлэх, таслан зогсоох энэ ажил, хяналт шалгалтын ажил өнөөдрөөс эхэлнэ. Өнөөдөр 7 сарын 17. Энд онцгой байдлын газар, тээврийн цагдаагийн алба, мэргэжлийн амлалт, зооноц, эрүүл мэндийн газар ингээд бүгд ажилланаа. Өнөөдөр бид нар зүү бусаар хичнээн олон хүний одоо амьнас эрүүл мэнд хохирж байгаа гэдгийг урьдчилан сэргийлэх гэж энд бид нар сууж байгаа. Тэгээ ялангуяа хууль бус энэ асуудлуудыг таслан зогсоох өөр бүхий мэргэжлийн одоо байгууллагууд энд сууж байгаа өдөртлгүүд нь. Нийслэлийн цагдаагийн өдөртөх газар энэ дээр оролцсон. Ийм ийм иргэдийг ингэж илрүүлж, ингэж таслан зогсоолоо. Энэ нь өөрөө олон нийтийг хамгаалж байгаа үйл хэрэг. Тэрнээс тэр нэг хүний муу үзэх гэж байгаа юм биш. Энд ч хүн амын 50% амьдарч шүү дээ. Мөн Баяр наадмын амралтын өдрүүдэд гарсан зам тээврийн осол болон хөдөө орон нутгийн замын хөдөлгөөний хяналт шалгалтын талаар тээврийн цагдаагийн албанаас танилцууллаа. Өнгөрсөн жил 110 мянган тээврийн хэрэгсэл шалган нэвтрүүлэх төвчөөр гарч байсан бол энэ жил 210 мянган тээврийн хэрэгсэл нийслэл хотоос хөдөө орон нутг руу гарсан байна. Нийт гарсан осол аваарын шалтгаан нь хөдөө орон нутгийн замын ачаал нэмэгдсэнийг үл харгалзан хурд хэтрүүлэх болон жолоочийн хариуцлагагүй байдлаас үүдэлтэй байна гэдгийг хэлж байсан юм а. За энэ орон нутгад бүртгэсэн тохиолдлыг аваад үзэхээр жолооч 5 тохиолдолд нь амнасаа алдсан, 15 зорчигч амнасаа алдсан, 3 тохиолдолд нь бол одоо явган зорчигч орон нутгад амнасаа алдсан ийм тохиолдол бол байна. За аймагуд орон аваад үзэх юм бол Завхан аймагт 7 хүний амнас, Төв аймагт 4 хүний амнас, Арангай аймагт 4, Дорндод 3, Булганд 1, Өвөр хангай, Ховд, Хинтээ, Тус бүр 1 хүний амнас зам дээр ослөр гэвэл маш хохирсан байна. Харин тарван тахал өвчний хувьд 8 сараас 10 сарын хооронд өвчлөл нэмэгддэг байсан бол сүүлийн 3 жилийн хугацаанд өвчлөл эрт гарах болжээ. Энэ өвчнг тоохгүй байсаар байвал цаашдаа улирлын чанартай өвчин биш, харин жилийн 4 улирлж өвчлөх магадлалтай гэдгийг хэлж байла. Тарван тахал бол зөвхөн Монгол орны асуудал биш. Дэлхийн нийтэд одоо тархсан олон улсын эрүүл мэндийн дүрмээр зохион байгуулагддаг маш олон хүнийг хамарсан хүний амь насанд эрсдэлтэй эдийн засгт хохирчулдаг юм өвчин. 2010-аас 2019 онд 11 улс оронд тарван тахлын 6387 тохиолдол үүсгэдэг. Энэ 871 нас орсон байх шигтэй. За энэ Африк, Өмнөд Америк, Хойд Америк, Аз тэв энэ дотор манай хэл залгаа Бүлэг Америк, Хятад ард улс, Орсон холбооны улс, за мөн Ази орнуудаас Кыргыз, Казахстаны орнуудад байнга хөгжил гардаг. Тарван тахал бол олон улсын эрүүл мэндийн дүрмээр зохицуулагддаг нас баралтын түвшин өндөртэй өвчин юм а. Тиймээс хөдөө орон нутгаас нийслэлд орж ирж байгаа тээврийн хэрэгслүүдийн хяналт шалгалтыг сайжруулж, тарван тахлаас сэргийлэх зөвлөмж зөвлөгөөг цаг алдалгүй өгч ажиллах шийдвэр гарлаа.